За баярлалаа. Тэгэхээр байгаль орчин аялал жуулчлалын сайдэд нэрэн дэвшиж орж ирж байгаа Бат Эрдэнэ танд бас баяр үргэж амжилт хүсье. Маш том салбарыг бас удирдах гэж байна. Тэгэхээр өнөөдөр бас ингээд гишүүд маань маш их одоо сануудыг хэлж байна. Ялангуяа бас агаарын бохирдлыг бол их онцолж хэлж байна. Тэгэхээр агаар орчны бохирдол гэдэг бол ганц одоо танай яамны ганц асуудал биш. Байгаль орчны асуудал гэхээр одоо жишээ нь энэ ус хөрс, ургамал амьтан гэдэг энэ байгалийн нөөцийн менежмент болоод энэ агаар орчны одоо бүхий л асуудлыг одоо хүрээлэн байгаа орчны асуудлыг одоо эрхэлдэг яам байгаа. Тэгэхээр энэ ус орны доктортой хөгжил гэдэг бол яа харахгүй одоо байгальда ээлтэй хөгжих ёстой байгаа. Тэгэхээр эхлээд хөгжий дараа нь цэвэрлэе биш. Тэгэхээр энэ эдийн засгаа эхэлж хөгжүүлэхийн тулд банда байгальд ээлтэйгээр хөгжих ёстой. Тэгэхээр та бол бас түүхчин манай одоо ахмадууд дээр үеэсээ яаж байгаль их одоо байглаа яаж ашиглаж ирсэн энийг бас орчин үеийн техник технологитой яаж одоо уялдуулж хөгжүүлж болох уу гэдгийг бас илүү их анхаарч ажилласаа гэж бодож байна. Тэгэхээр байгаль орчны одоо аялал жуулчлалын яам гэдэг бол өмнө нь бол үндсэн чиглэлийн яам байсан. Тэгээ одоо бол ер нь энэ үндсэн чиглэлийн яам гэдэг нь бол бүхэл одоо салбар дундын зохицуултыг хийж манлайлж ажиллах ёстой. Тэгээ энэ дээр бол жоохон манлайл зарим үед бас дутагдаад ингээд үндсэн чиглэлээсээ хасагдчихад явж байгаа бас харамсалтай байгаа. Тийм учраас та бас энэ мэрэгчлийн хүмүүсүүдэд илүү их дэмжиж ялангуяа одоо энэ ой болоод энэ усны асуудал дээр мэрэгчлийн хүмүүсүүдэрэ удирдуулж энэ дээрээ их анхаарч тэр хүмүүсүүдэд бас сонсож дэмжиж ажилласаа гэж хүсэж байна. За нөгөө талаар бол Монгол Улсын ерөнхийлөгч бас тэр бомод шин сэргэлтийн бодлогоор энэ ногоон хөгжлийг бол илүү их онцолж байгаа. Тэгэхээр өнгөрсөн онд энэ салбар дундын ногоон хөгжлийн бодлогын баримтчгийг бас хүчингүү болгочихсон байгаа. Тийм учраас одоо үүнийг залруулаад ногоон хөгжлийн бодлогоо шинчлэн энэ засгийн газраараа батлуулж одоо энэ бодлогын баримтчгтэй болоод илүү их анхаарч ажилласаа хүсэж байна. Тэгээд байнгын ороо болоод агаарын бохирдлын дэд хороотойгоо уялдуулж тэр орчны бохирдлынхоо одоо үйл ажиллагааг бас хамтарч ярилцаж энэ дээрээ бас нөгөө төлөвлөгөө өдр гарахтаа анхаарч ажиллаарай гэж хүсэж байна. Тэгээд танд бас амжилт хүсье. Баярлалаа.